За. Зэ. Бид нар өнөөдөр яах гэж цуглараад байгаа вэ гэхээр одоо бүхэр жилийнхээ одоо бүх хэл амны барцдыг гаргаж тэ. Энэ бүхэр жилийнхээ сүүлчийн орой бүгдээрээ бие биенээгээ одоо сайхан хэл амаараа хошин байдлаар бас одоо хоржоонтой байдлаар одоо хийх байгаа та бүхний инээд баяслын төлөө. За тэгээд бар жилдээ одоо сайхан тий ямар нэгэн хэрүүл уруулгыг орохын тулд бүгднгийн яг өнөөдөр яг энэ бид нэр та бүхний өмнө ил тодор хийлц гэж байна. Тэгээд хүрэлцэн ирсэн баярлаа. Манай нэвтрүүлгийн спонсор Lime Монгол дугаартай яриа болон мессеж бичдэг app. Дэлхийн монголчуудад зориулв. Хөдөө эсвэл лагерт байгаа ойр дотны хүмүүстээ манайхан заавалчгүй интернетэд орохыг хүлээлгүйгээр шууд Lime-аар залгаарай. 30 хоног, 180 хоног, 365 хоногийн гой багцуд гарсан байгаа манайхан энэ жил бар жилдээ сар шиндээ хайртай дотны хүмүүстэйгээ Lime-аар залгаарай. Улаан агаан дөө. Халин аанагаа ороод иргээч мессенжер лөө. Яг хэрэг байна. Би нүчиг. Оо, олоо. Ах нөгөө явуулсан машинаа зарах гээд пэйж дээр утсыг чинь тавьчихсан шүү. Олоо каганд уу? Бош агаагийнхаа нөгөө найз руу мессеж бичээд өгөөч. Яг одоо юу? Яг одоо. Дахиад нэг өглөө залгаад. Дансныхын дугаарыг асуугаад явуулалтгач. Агаагийнхаа утсыг амжил та. Өрөөлөг гоохгүй өөрөө ял. Lime Монгол дугаартай ярины аппликейшн бас мессеж бичиж болно. Дэлхийн монголчуудаа зориулв. Аа, би танд гоё аппликейшн оллоо. За ингээд өнөөдрийн оролцогчтой танилцуулъя. Манайхан бол одоо нэг гадны хүмүүс ирээд нэг дээл өмсүүлсэн юм шиг л харагдаж байна. За ингээд миний зүүн гар талаас бол Jackie хамгийн ахмад дараа бас суулсан байна. Хүндэтгэлийн судал дээр бас Мөрдөн иржээ. За ард нь бол манай золоо байгаа. Польш золоо, өр Монгол золоо. Одоо яг зүйл хаанах гэдэг мэдгэдэг болсон байна. За золоогийн Кекс подкастын хамтрагч Цэги. Цэги өрлөцөн ирсэн байна. Цэги маань бол манай бас дайрлцаан Joke Wrestling гэдэг өмнөх одоо шоуны бас ялагч байгаа шүү дээ. Цэги бол ялагч байгаа. Бас хүн жингийн. Яг хүн жингийн гэдэг нь яг жинхэнэ жингийн хэлэг биш манайхаа. За манай баяраа байна. Yeah, баяра ирсэн байгаа. За, манай баяра бол сүүлийн үед бас фитнесээр хичээлж байгаа. Гол нь панчлайн нь хэр хүчтэй байх юм бол та бүгдээрээ сонирхцгаая. За, тэгээд манай Баска байна. За, энэ Баскагийн цамц нь бол их гоё тий. Гоё шар өнгөтэй. No Natum нэ одоо туузаар хийсэн гэж байгаа. Тэр шар өнгө. Яг гидлнийх нь ойдл ус л нилээс хичээж байгаа харагдаж байна. За, тэгээд За ард нь манай ташуур дэгий гэж байгаа. Ташуур дэгий. Ташуур аваад ирсэн байна. Манай YouTube comedy-гийн хэрүүлгийн бодлор дэгий байгаа. За манай rapper Flaw байна. Rapper дөчгсөн гээ Flaw байгаа. Дээлээ мартсан, joke мартаг байгаа сая. За ард нь бол Мөнх бат comedy-гийн шинхэн гишүүн Комедид орхосоо өмнө инг саранд байсан. За, түүний урд равиоли буюу балан дорч. Аа, ганцаараа босч энэ тэ. Энэ бас амбицтай залуу. За. Ардталт нь за одоо манай бас нацаг дорж хойд дүр гимээр л бас малгай шаляпа бас их тийм дали тавьсан тэ. Хоёр эмэгтэй. Нацаг дорж чи хоёр эмэгтэй байсан гэсэн шүү. Тинти хангас байна. Манай төмөлөө ирсэн байна. За ингээд энэ оролцогчд маань та бүхний энэ байсны төлөө бие биенээгээ энэ тайлсан дээр хайр найргуу дайрлцгоолоо. Ингээд ихний оролцогч золоог тайлснаа үрж байна. Сайн байцгаана уу? Яа. Одоо миний энэ комментатор юу нэ Монгол хадмал гарна гэхгүй. Асуултгүй шүү. Тэгээ манай комедиг бата үндэлсэн болохоор юу батагаас эхлэв. Гэтэ 2021 он миний хувьд бол юу амар тийм комедигүүд амар амжилттай байла. Хоёр видео бичлэг цацсан тэгээд миний үзэн ядагчдын тоо ирс нэмэгдсэн. Тэгээд би хэрвээ ингэ бодож байгаа хэрвээ би бүтэн сагаар комеди хийсэн бол би юу үлсэх байсан байх.
Тийм болохоор би комедиг одоо чөлөөт цагаараа ер нь дуртай юм гэж боддог. Тэгээ нэг юм анзаарлаа. Би ер нь дуртай юм аа хийхэр хүмүүс надад дургүй байдгийм байлээ. За тэгээ хэдүүлээ юу Батаатай алга таш ягаад гэвэл Батаа Great Khan гэдэг продюсер рэпертэй хамт Юсэн Эрдэнэ гэдэг цомог гаргасан. Тэгээ Юсэн Эрдэнэ цомог дотор 9 жоок байгаа. Тэгээ Батаа маань Юсэн Эрдэнэ цомогт ерөнхий продюсераар ажилласан. Өөрөөр хэлбэл Батаа тэ продюсер битмейкер Great Khan болон цомгон дээр орсон артистуудад хэлсэн та нар миний цомгийг гоё хийгээрэй. Тэ миний найз Тайландаас ирээд гоё борлсон байна. Тэ Бата Тайландаас амжилттай ирсэн та нар одоо түүнийг тэ 2022 онд Боо Бата гэж битгий дуудаарай. Айлхт юмс байна. Яг хот үдчид мэдгүй баа. Гэтэ манай клуб нэг юм бичгтэйг хуйл байдаг. Батагаас илүү царайлаг хүн манай клубд байх ирэхгүй. За тэгээд Батагийн дараа бас Монгол stand up comedy-гийн анхдагчийн нэг ташуур дэг байгаа. Дэгэд алга ташээ. Манай дэги бол өөрийгөө тодорхойлдог би бол сарказмын хаан. Гэтэ дийлийн хүмүүс түүнийг бол өөрөөр нэрлдэг суши дэги. Суши ч юм байхгүй юу. Тэгээ манай дэгигийн Facebook постууд нь бол түүний комедигоос илүү сайн шаадаг. Дэги таалагдахгүй байна уу? Хөхөөчтэй. За тэгээ бас ахмадуудын нэг мана Жаки байна. Тэгээ Жаки маань 2021 онд одоо комедианаар бүтэн цаг ажиллаж эхэлсэн алга ташээ. Өөрөөр хэлбэл ажилгүй. Жакигийн ажлын карьер миний комеди карьер яг адилхан. Тэ Жаки бол үнэхээр царайлаг Санти хажууд нь зогсож байх юм бол. Манай Жаки бол ремаксд үл хөдлөхийн борлуулалт хийдэг байсан. Гэтэ Жаки өвшөн чи өөрийгөө борлуулахгүй бол чиний доодох чи юу нүл хөдлөх боллоо шүү. За манай дүүнэр бас байна. Одоо манай мундаг хааслаа баяраа байна. Баяраа даалга даши. Сошиалод Дүүфэ лайф гээд 77,000 лайктэй пэйж хөтэлдэг. Тэр пэйжийнхаа нэрийг удахгүй солино. Херба лайф. Манай баяраа байнга ярддаг. Би 5 жилийн дараа итрэ ах шиг байна. Тэгээ баяра 5 жилийн дараа царай мута байх юм байна. Манай рэпер Фла байна. Тэгээ Фла 2021 онд Lil Dog-ыг бол тий найзыгаа бүр амар мундаг дэмжсэн юм болохоор тэгээ алга ташээ. Гэтэ ингээд Lil Dog-ыгийн хандвын дуун дээр Флагийн бадгийг сонсоод би Фла танд өгмөр санагдсан. За тэгээ баярлалаа сайхан шилцгээгээрээ. За ирсэн үзэгчтэй баярлалаа ингээд roast battle явж гээ. За тэгээд золоо буусан чи золоогоос эхэлж зүгээр юм болоо.
Манай золоо штэ. Цингэлтэй унтах зорилгоор яг sex podcast-ыг эхлүүлсэн байгаа байхгүй. Тэгээ одоо бол sex podcast нь явсаар л байна. Зүрүүлээ цэги тэр нь мэдчихсэн байгаа байхгүй юу? Тэгээ одоо бол podcast нь бас явсаар л байгаа. Манай тэмүүлэнд бурхан бусдаас өндөр байхыг заяасан байгаа байхгүй юу? Гэхдээ эргэтэнгээс нь аваад. За флат гэж хэлэхэд манай флат ээ өөрийн урсгалыг олоод явж байгаа. Гэтэ яг та нар дрекийн ард найзуудны яг зүгээр шампансаг уугаал виски уугаал яж байгаа юм шүү дээ тий. Миний өгшин тэгж хэлэлмээр. За баярлаа ингээд. За шин жилээр ер нь яг нэг эмгтэй хүмүүс ялангуяа яг шинэ хүн болно гэж боддог штэ. Тэгээд шин жил аль үе өнгөрсөн байна. Одоо сар шинийн баяраар мөрөө зөв гаргаж л шинэ хүн болё гэж бодож байна. Ер нь л тэгээд 2021 он ер нь нөхөр жил маань сайхан явлаа. Тэгээд хэдүүлээ өнөөдөр бас сайхан эмгтэй хүн ч гэсэн бас залуучуудаа ганц хоёр үг хэлье гэж удаад гараад ирлээ. За тэгээд батаад эхлэе. За тэгээ лоочсон крю ер нь тайзан дээр гарахад бата бол тайзан дээр яг жаки болж хувирдаг. Яалтчгүй танил банталт. Танил мэдрэмж. За тэгээд манай Баска ер нь бол бас өнгөрсөн жил 2-3 бичлэгээ цацаад ер нь олон нийтэд танигдах гад олон бичлэгээ цацсан. Тэгээ одоо хинч түүнийг хаанаас ч харсан те UB comedy-гийн Баска биш тэгээ таньдаг болсон. Ялангуяа гизэн хараад Баска. За тэгээд манай Ахмад гişүүн Жаки маань ер нь бол манай Жаки ер нь орон нутагт очихоороо яг UB comedy байдаг тийм ганцаараа. А UB comedy-д ирэхээр ер нь зохиолын дууш юм болдог да. За баярлаа. За баярлаа. За жоохон тайван юунаа. За үүсэн нэг шалтгааныг бас тодруулъя гэж бодож байна. Яагаад ангар маань өнөөдрийн roast-д ороагүй вэ гэвэл эндэртэй гэдгийг мэдээд тэгээ болсон байгаа. Тэгэд ангаргийн нэрний яг эхэнд нь гэ үсэг задлах юм бол гангараг болно. Тэгээ магадгүй энэ ганг ангараг хоёрын ялгаа нь яг эндэл байгаа гэж бодож байна. За тэгээд ахвтаар нь Жакигаас эхлэе. Жаки маань энэ жил одоо он гараад хий насараа 40-тэй. За тэгээд энэ жилээс бол ер нь бол цаасараа ингэ бэлэг өгөхөр хүмүүсийн гинт ч очиж авдаг нэг тийм аг үзэгдэл байдаг шүү дээ тий. Энэ жил бол манай Жаки дэхгүй шууд харвна. Тэг энэ жил бас хинч Жакигаас одоо эхнэр оосноо гэж асуухгүй. Билгийн чиг хандлага оосноо л гэж асуув. Жакигийн гэр цагаан сараар 3 одоо хэвэн боов засдаг тавгүй дээ. Нэг нь ээжийнх нь, нэг нь аавынх нь, нэг нь Жакигийнх байдаг. Бүгдийн уусаас өнгөө өгдөг байгаа. За за Жакиг ингээд дуусгах дуулан байгаа. За арийнх нь дэгийн сүүчин. За дэгийн одоо амжилттай хэмжүүр нь бол YouTube дээрх бичлэгийнх нь дислайк байдаг. Дислайк авахдсмаа дэгийд бол кайфтай байдаг гэж бодож байна. За цэгийгээ нэг удаа өршөөхөө байхгүй. За яг нэг юм хэлчих. Цэгийг хизээч буудсанд хахаж өгөхгүй. Баяраа ер нь юм хийх болгонд бол амжилттай явна гэж боддог. Боксер хичээлж явахдаа ш тэр циркт ажиллаж явахдаа ш тэр амжилттай явна гэж бодож байсан. Тэгээ одоо Олимпик комитед бас яг тэгж бодож байгаа. Тэгээ 5 жилийн дараа олд гэхдээ дүн нэртэй бодтой мөрөө цэцгэ гэдэг. Нам зарчил мөнгө олох байх гэж би бодож байна. Дахиад харамсалтай нь манай золоо энэ жил бас хамаатнуудтайгаа уулзах чадхаргүй болсон байгаа. Ирээний хил хаалттай байгаа.
За Мөнхот бол Мөнхот төр нь бол хамгийн тохирох ажил бол байгалийн түүхийн музейд одоо бидний өвөг дээдс гэдэг үзэсгэлэн дээр яг манекен болж зогсгоод хамгийн дөрөвчтэй ажил гэж бодож байна. Флаг тайзан дээр гарч ирээд болоход бүгд ойрлдог. Гинжин гинжин гэж. Ууг нь бол зологийн өмссөн малгайг жанжин малгай гэдэг байхгүй юу? Тэг яг зологийн өмссөн байгаа байдлаар нэрлэхэд бол жинжон малгай гэж нэрлж болохоор харагдаж байна. Дэлхийд дээрх одоо хамгийн ойлгомжгүй бөгөөд гаж үзэгдэл бол Жак ангараг хоёр хоорондоо англиар ярьж байгааг харах. За тэгээ болсон байна. Баярлалаа. Бас гоё та. Мэд танах юм шиг. Сэно. Сэмэн Баскаха, танаас эхэлчээ. DJ Baska is a DJ Khaled without success. Хэрвээ тэр өгснөө дараа Дивачингийн шат урсдаг биш байх юм бол Баска хаймар уурлан бурхан руу. Ийм Дивачингийн чи юу байсан юм? Золоох цагаан сараар хамаатуудаа золохын тулд шарад руу явдаг. Бурхан золоо ахаас чи Монгол хэлтэй болмоор байна уу, ухаантай болмоор байна уу гэж асуусан чинь золоох пошилт болцсон. Жаг ах байна. Бид тэрээр жоохон сонсгол муутай учраас би жоохон чангаар ярьж өгье. Жаг аха! Одоо рөөвчлөж байгаа шүү Жаг аха. Сайн сонсоорой. Жаг, жаггүй. Гялалцсан шүдтэй яг л алч шиг. Жак ах шейхийнхаа өмнө за би нэг гидсэн харчаад иргээд явдаг. Очлоорой. Тэгээ ихчээг баг багт нь ээж нь байнга цагтдаг байсан. Миний охин цайл сайн сүлсүрээрээ. Тэг их зөглөө асаад левчгийн зүгхийнхаа өмнө хөхөө өвхтөг. Тэг тэр нь ангарахаас өндөр. Батаах байгаа. Батаахын жокныхын 50% нь бооны тухай. Нөгөө 50% нь Бавнел тухай. Батаахан амьдралдаа хийжсэн хамгийн зөвөн үйлдэл нь бодтой ихтэй минь хөтлөх. Аа, Монголын нэг хамгийн сайн комедиантай нэг клубт хамтарч ажиллах бас миний эрэхт бол үнэхээр сайхан байдаг. Гэхдээ өнөөдөр ирээг байна. Батаах нэг удаа бэрдээс би хамгийн сайн комедиан болмоор байна гэж хэлсэн чи өө аханд нааш худлаа худлаа сайн нэг өндгөр залуу ирээд гууц. Аа за манай celebrity маань ирсэн баа тэгээд аа фла ганцхан флоутэй та бүхэндээ сонирхолтой би ч юм IC rap me now бэ ва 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 ва. Монголын уудртай ардын дууны ертөнцид ганц л жавхлан хангалттай. Та нар энэ жокийг ойлгохын тулд флаг эхлэж жавхлан гэдгийг мэдэх ёстой. Дараа нь
дууг нь сонсон байх хэвээр. Гэтэл дууг нь сонсож байгааг л ахалтай дуун дээр нь зөвхөн мандаа бол гардаг. Бэ флагийн нэг юм ерөөсөө ойлгодгоо. Фла баян гинжингийн сүтэрт байдаг мөртлөө ягаад таар шил зүгэд гэдэг нь. Баяра манай баяра удахгүй зомби тек нэ хийх гэж байгаа. Манай баярыгийн ганц чаддгүй зүйл нь өөрийнхөө байх. Дэг яг битэр хоёул айлын том их хүсэгүү жирэмслэлт. Гэтэ маа авч бол хүүхд төсэгөө. Дэг яхаа авч бол ийм хүүхд төсэгөө. Пис бадруу явяг. Дэг яхад л миний мотивашн хэрвээ би сайн комеди болж чадахгүй бол ямар амжилт аа хүлээж байгааг харж байгаа. Тамуугаа тахаа ярэ. Мугаа тахаа өөрийгөө Есүстэй харьцуулдаг. Гэхдээ Есүс тэр хоёрын адилхан зүйл нь иргэн тойронд байгаа хүмүүс нь жадалж алахыг л хүсдэг. Мугатахыг та нар гадных үзмжээр нь бас муухай байна гэж дүгнж болно. Гэхдээ яг танилцаад дотнцоод үзэх юм бол доторх нь бүр муухай. За за. Баярлаа. Арамын дарамын. Эй. За, манайд тэнд сууж байна те. За, эхнээс нь ихдээ золоох. Польшо золоо гэдэг үг инээдэг байх гэсэн үг. Германаар бол юусоо инээд төрөх гээд гэсэн үг. Өвөр Монголоор одоо наадхаа болоё гэсэн үг. Золоохын Монгол хэлний төв шин яг л Жакийнхын англи хэлний төв шинтэйг адилхан. Би шандрах үедээ золоохыг боддог. Хүн бас тууштай байвал болд юм байна. Гэтэл сүүлд нэг зүйлийг ухаарч байгаа. Ганц тууш хангалтгүй юм байна. Анх мөнх хатахыг нөгөө нэг инг саран дээр лайв хийхэд нь Мичин гаргийн бослог гэдэг киноны маркетинг ажил эхэлсэн байр гэж бодсон гэж. Басках. Түүний хоолой бизнес нь нарийнхан. Тэр одоо яг л викендийн лав бажд косплей шиг харагдчих. Эсвэл 10 жилийн хүүхдэр викенд болсон ч юм шиг. Үнэ. Тэмүүлэн, за тэмүүлэн дээр өөс бичиг гэж хүмүүс танихгүй маань за дараагийнх нь. Жак. Jack сайтэл яг үүндээ Remax-аас амвэ өрөө зогссон гэж. Сла. Тэр өөрийн онгоц гэдэг тийм ээ тэр бол хүннөөр орон нутгийн онгоц. Заавал баяра байла. Үчиг сахаг үлсгээрээ. За арамент бэг ах үзэж гэн аралцаагүй шүүх. Бэг ах тоос хоёр юугаар ажиллах юм бэ? Гү.
Хоёла 90% нь үхсэн арьснаас тогтдог. Дэг ахыг төрөхөд аав ээ ч нуурлааг. Яг гэвэл угийн нохот болохыг хүсчээсэн. Миний дэг ахын дуртай нэг жоок үүтэй. Дараагийн комедийн тайзан дээр үрэгээд. Ингээд дэг ах юм биш үү? Ингээд эхний 3-1 байхгүй юу? Бата ах, Идрэ ах, дэг ах гэд Тэгээд дэг ахын карьер нь яваагүй. Жоук нь муу болохоор тэгээд энийг далдлах гэж манай хүн гадааж явдаг. Жак ах яг зоонт шиг түнтэй байгаа охин хизээч нордгоо. Жак ахыг гэрийнхэн нь нархан гэж дууддаг. Шүтнээс нь болоод. Жак ах чөлөө цагаараа тэдэ орж утас харах дуртай. Зүгээр л тэгэж харагддаг яач юу? Зүгээр тайлбар байхгүй. Жак ах бас нохоо зодонд итгэдэг юм шиг харагддаг. Зүгээр л яагаад ч юм те. Жак ах яг үнэндээ амар хөгшөн. Жак ах Чингис хааны гарын үсэг байдаг. Ойлгосноо юу Жак ах? Йоо яагаад гэвэл та нөө хөгшөн. Аа Жак ахыг жоохон бахад солон хар цагаан байсан. Жак ахын зургийг авахд одоо ч хар цагаанаар гардаг. Жак ах тэгээд жим хоёр юугаар ажиллах юм бэ мэдхүү? Хоёлангаас нь баян хөөс өнөртдөг. Мөх ат дахын нүүр нь яг л 10 жилийн хамгийн артлын ширээ шиг харагддаг. За, за баскаах талах жишээ. Нэг гинт таргалцсан брүслэй шигтэй. Баскаах ямар ч бүжиг бүжгэлсэн гидсний бүжиг болдог. Йоо. Яа тийм л нөгөө та бүдүн. Баскаах жин дээр зогсоход уцсныхын дугаар нь гарч ирдэг. Баскаах контр тоглох амар дуртай. Ягаад гэвэл зөвхөн контр дээр гүйч чаддаг. Баска ахын хамгийн уух дуртай юу вэ мэдхүү? Мэдхгүй. Манайд. Йоо, яа тийм л нөгөө та бүдүүн тий. Баска ахыг тойрч гарахын тулд шингэний виз авах хэрэгтэй. Баска ах хая яга ч юм бие тамирын хувц өмсдөг. Зүгээр л. Би амар гайхдаг. За, баярыг хаан хамгийн аз жаргалтайгаар харж болох вэ? Идрэгийн. Идрэгийн өр дээр. Баяра баахад хэцүү байдаг.
Яг тэгвэл түүний би энэ аль нь баас вэ, аль нь баяраа вэ гэдэг ялгадгүй. Залаахаас болоод шинэ инетмийн химжүүр гарсан. Чи хэр инеттэй вэ? Залоогоос инеттэйгийн хооронд. Тэгээд залаах жоохон нөгөө одоо 30 гарсан шүү дээ. Тэгээд их нэргүй байхгүй юу? Найз өхөнгөө. Тэгээд би гэй гэж боддог байхгүй юу? Одоо өмссөн дээл мэлнээс нь те. Залаах бол яг ингээд одоо ингээд stand up урлагийг хошин шогоор авч үзэл залаах бол өнгөт инээд. Залаах хаашаач яардгүй ягаад гэвэл хүнд чирэггүй. Флагийн бөхсийг AMC оролтоход фла яасан ч яах вэ гэдэг дуугаа зөхөөсөн. Тэгээд би хавгийн сайн ярьчлаад нөгөө шүү. Флаг ингээд амар сайн зодтолдог гэсэн. Тэгээ ялчгүй юм дуу бичдэг юм чинь сайн зодтолдохгүй л те. Йоо та өөрийнхөө дуу бичих чадвараа зодод өгчлөх үү? Та гинжин рүү залгаад гинжин рүү залгаад өөрийнхөө ирээдүйн уран бүтээлийн төлөвлөгөөг асуугаад өгч төгөө. Ингээд хятад сайтаас ингээд онлайнаар гинжин захиалхад фла урж ирдэг. Гараад саштуулаа шахгүй тий. Яа. Флагийн дуу хүн байсан бол дэг яах. Би тэгээд өнөөдөр нөгөө юу Батаахын рэпер эс үеийнхэн зургийг авчирсан. Сог. Бас залаах. Батаахын хоёр нүд нь ингээд өөр өөр өндөрт байдаг хэвгүй юу? Тийм учраас батаах нар жаргаж байгааг хоёр удаа хардаг. Батаах ишчүүдийн имлэг маш их ордог. Ядаж хин нэг нь боо оролдуулахын тулд. Тэгээд батаах маш жижигхэн сэдвийг маш урт ярьж байгаа. Боо. Батаахын талаар сонирхолтой хоёр факт. Батаах их нэртэй, тэгээ хоёр хүүхэдтэй. Ийм сонирхолтой хүн дээ. Тэгээ батаах өөртөө амар их хайртай. Тэгээ сая эмчтэр очоод хоёр хавиргаа авахгүй гэсэн чинь дахиж хоёрыг авахгүй гэж хэлсэн. За баярлаа. Дараагийн комичны тайцныри мөнх ат. Ирээгүй байгаагаар ангаргаас их шах. Мөнхс ангаргаа, ангараг айгуу гоё штэ. Ангаргаас болж одоо ингээ шинэ хэмжүүр гарсан метр 50 гээд. Тэгэ бүх юм их одоо хэмжиж болно те.
Чин миний өндөр хэд вэ? Нэг ангараг нэмэх нь 33 см. Улаанбаатарс Эрдэнэ төртөл хэдэн ангараг вэ? 433 ангараг аа. Ангараг үзэж байгаа ах зургатар үзэж байгаа ангарахта гоё шүү. Хайртай шүү. Чи бол миний жинхэнэ хайртай комедиан. Би бол үнэхээр чамайг хүндэлж авдаг. Мууха бялдаг тий. Яг үгүй ангараг кино тоглосон бэлээ. Засангоо ба 7 ангараг гэдэг шүү. Байза. Ангаргыг бити ингэж хийж ил да та нар. Мууха тий. Ангаргыг хүмүүс амар сонь Вьетнам засварчтай адилхан гэдэг хэ. Би тэгж боддгоо байхгүй Вьетнам барилгачтай адилхан гэж. Атлаа ангарахтай хайртай шүү. За уламжлалын дагуу Жаки руу орцгоё. За бүгд хүлээн өснүүлсэн бах шах тий. Мууха тий. Жаки лам хоёр юу гараа өөр вэ? Лам их нэртэй. За одоо нэг юм асуулт тань тий. 300 кг өргөх хэцүү юу? Эсвэл Жакигийн жоокнд ине хэцүү юу? Яа, амар юм бэ тий. Алин таныг рүүслээ тий. За жоохон цаг арья гэж. Золоо маань ирсэн байна. Яаж явж байгаа дөрөөд ирсэн энэ чи. Золоо. Одоо нэг ийм зүйл боллоо л да тий. Золоо. Золоогийн золооныг удаа маш инээдгүү жоок ярьсан. Нэг удаа тий. Тэгээд азар тэрийг нь хинч сонсоогүй. Учир нь энэ түүний спешиал тоглолт байсан. Яг би юу ахгүй, юу би комеди дроод 2 сар болж гин. Намайг хинч танихгүй. Яг л дээгийн шиг ороо 7 жил болж байгаа. Баярлаа. Монголд ер нь дээгий гэсэн нэртэй хүмүүс амар алдартай байналаа тий. Хийлч дээгий тий. Маскин дээгий, номинталстын дээгий. За ингэ л болоо ер нь. Баярлаа, баярлаа. Ингэ л болоо. Ер нь дээгий ер нь Монголын ирээдүйд айгүй том тийм ашигтай зүйл хийгээд байгаа өөшгийн хүн бүтээхгүй байгаа. Маш ашигтай зүйл. Монголчуудын өмнө цаад баяр үргэе. Баярлаа. Монгол төмнийг харж үзсэн баярлалаа дээгэм. Амар тий. Ингэдэг байхгүй манай одоо баяраа. Манай хайртай дүү. Найс мен. Энэ хүмүүс ямар муухай муулт юм дандаа бодлоо ярьж шүү дээ. Үнэ ярьсаа бүгд. Баяраа. Баяраа гэсэн өөрийнхөө бичлэгний доор комментүүдийг уншдаг. Магцсан комментүүд энэ үрсэн уншдаг. Ягаад гэвэл өөрийнхөө юу бичснэг үрэл цандаг болохоор. Өнөөдөр гадаг энэ зочин ирсэн байна. Вандыбан хамтын 3 дахь гишүүн. Баярлалаа, баярлалаа. Лад би флаг ингээд сайн танд хүтэхдээ уран бүтээлч аюугаа сонсдог шүү. Баярлалдаг шүү. Хамгийн гой дуу нэн тэ. Боро, боро, оро, оро сай. Хой толдог шүү миний найз. Найз хэврээс тээ тий цагийн өмнө танилцсан. Шууд танилт биш болоо шүү. Тэгээд тэгэл өөр болоод батагийн тухай нэг юм байна. За тэрний талаар юу ч хэлсэн яг хэлэхгүй байж болно гэсэн байна. Яг үе. Тэгээд угаасаа тэгэл яг батаа ингэдэг шүү амар сайн би нэг удаа харсан чи хүүхдүүд нь амар сэтгэлээр унцсан байсан чинь очин готоо сэтгэлийг наврах гээд би яг таяр аавч мишээ. Тэгвэл хүүхдүүд шууд энийгээ баярлаа гэж. Амар сайн энэ бодлоо шүү. Амар тий. Тий. Тэгэл бата 9 Эрдэнэ гээд цомог хийсэн тий. Мэд хүм байна уу? Баах баах угаасаа. За тэгэл болоо. За баярлаа ингээд дараагийн комедиан яг үрийа. За Жаки гоо. За сайн байна уу? За өнөөдөр бас ирсэндээ их баяртай байна. Ягаад гэхээр бас би байгаагүй бол энэ контент хоёр дахин богино байх байсан юм шиг. Тэгээд бас гоё юм юу? Манай Тэмүүлэн яг нөгөө насаг дөрчиг хардаад байгаа шүү дээ. Тэг зөхиолч. Тэг би сая баяраа гарсан чиг насаг дөржийн нөгөө шүлгэндээ гардаг нөгөө миний хин зурх шиг хартаа. Хинцгэн хорх шиг. Мөнх хотыг харсан чинь ягаад ч юм зүгээр аргалын утаа шиг. Тэг өөрсдөө захиллаа. Тэгтээ захиллаа гарсан чинь нэг нь боржгоны мортал гэдэг шиг. Сага хээр тал харагдаж байна тэгээд. Золог харсан чи ягаад чи зүгээр энэ ээжийн дээл гэж нэг. Баска зүгээр хурдан морины унаач хөвчих. Тэс хурдан мор унж үзээгүй жингийн хилэтнес болоод. Мор таагаагүй гэдэг хэрэг тий. Равели болохоор зүгээр яг хончин хөвхтэй зүгээр хөөрхөн тий. Гэтэ амар янз бүрийн юм нэг хаяагаар сонсоод санаа нь бозорцсон тий.
Дэг ялч гэнэ гой адуучин залуу гас те. Ялч өөр. Оо өтөр мориг харсна уу гэлт. Яасан гэж. Тэр бүр гадар шүргэж штэ баа өнөдр гэлт. Аим залууч те гэдэг штэ. Иго. Цэг бол ялч гэнэ Монгол сайлчин бүсгөө. Долон ч юм бас санда. Аа. Хүүхдэг үстэ аа тийч. Тэр сайн мөнгө хатыг харсан чи яагаад ч нэг юм хөдөлмөрийн хөлсний доод хэмжээгээр нэг айл мал малдаг залууч дээ тийч. Өмнө сарайга цалинхаа үг үстэ эдрэг хэрүүл хий. Аа том найцагаас том хайчлаа. Би цаас мөнгө хаттай ер нь олоос комеди хийж эхэлсэн цагаас нь бас ойр дотн найз нөхөрлж байгаа. Тэгээ та бүхэн бас харж олно л доо би нөгөө хүнтэй яг нөгөө гаднах төрх байдал ерөөс ялгаж харьцдаггүй. Хүн бэ нөө албан сайн над нэг хамаагүй. Хүмүүстээ мөнгө хатын царайг хилээддэг аахгүй юу? Яа яг дахны зам шиг царайтай те гэгээд. Тэгээ юу гэсэн үг юм бэ? Дахны замыг бас тийм ухаантай жиж болохгүй юм шүү дээ. За зологийн хамгийн гоё жоок нь өөрийгөө комедиан гэж итгэдэг нь. Ёо! Паска бас паска дээр бас хөрхөн мэдсэн байна. Махны үн нэмэгдэх цагаан сараар ууцны үн нэмэгдэхэд бас паска маань нэгэн бодлыг тейдэг. Майч майч хань байсан бол уурзах нэ. Аха. Эс нэр аха байхгүй мах таас. Хайгаал энэ. За за за. Өндөр энэ ото. Байхгүй шүү дээ. А энэ дэр авели дэр өмцсөн байна нэрэ. Авели яг ото. Дур тавьсан юм шиг харагдчихжээ гэх юм. За за. За за дэлхий дээр ингээд хайр гаргийнхаа ирвэл хамгийн түрүүнд авелиг устгана. Юу хачин юмтай манусыг харцуулаад байгаа ингээд. Эхэ эхэ. Би нэг хүн дээр лайн хийчихэж байгаа шүү махаа. Флаг дээрээс оролдоогүй те. Яагаад гэвэл лаа миний араас гарна. Тэгээд бүгдээ бас гэст артист рэпер флага тайзна урж байна. За бүгдээрээ сайн байцгаана уу? Тэгээ UB comedy-гийн тайзан дээр анхудаа гарч ирж дээ. Тэгээ ийм олон мундаг мэрэгжлийн comedy-нуудын ардаас гарахар чинь бас айгүй хэцүү байна. Тэгээ сандрахын ирээр бас шокнд орж ийн л доо. Өнөөдөр бас амьдралдаа сонсч үзээгүй зөндөө шин нэрнүүд сонслоо. Ravioli гин үү? Тэмүүлэн гин үү бас нэг юм шинээр сонслоо. Айгүй сонь мөнх бат тэ. Аа ийм залуу. Тэгээ батан өндөр надаа хоёр эмэгтэй оролцож байгаа гэж хэлсэн юм л да. Тэгсэн чинь тэгээ цингл равиоли хоёр л байсан юм байна те. Хоёр эмэгтэй. Хай цинглэ юу? Ганц эмэгтэй оролцож те. Ганц эмэгтэй оролцож өндөр баг хийхгүй гэж бодож ирсэн байгаа. Аа тэгээд би өөр нэг тэнд явж байгаад гадуур явж байгаад те. Энд тэнд очихороо тэнд байгаа охтууд нь ер нь таалагдчих хүсдэг байхгүй. Өнөөөр бол би хүсчихгүй байна. За золоогоос эхлэе. За золоод бүгдээ ганц алгасчих дээ. За энэ бол түүний амьдралын ганцхан алга ташилт. Золоочтой айгүй сайхан сэтгэлтэй юм. Би бол золон сэтгэлийн амир үнэлдэг. Айгүй сайхан сэтгэлтэй. Миний анхны цонгийн нээлтэр бүр надаас зорж ирж миний цонгийг гар усруулж авсан байгаа. Тэвтор үлэг амир адилхан хойлоо амир сайхан сэтгэлтэй хүмүүс. Тэгээ Виториас нэг юмараа бас айгүй айтлахан. Витори хоёлоо комедиан биш. Тэгээ стандаа юм уумаараа айтлахан байх гэж байхгүй те. Бас араас шал хоёр өөр юм чи Виторид ч өөр юм зөнд байгаа. Би комедиан бол чадна. Залуу надаа нэг өдөр Хөшөө тэр Rolex-ийн цагийг ганц өдөр өгч ийгээд асуусан байхгүй. Тэгээм би хөшөө яах чам гэсэн чинь харин шараад үзүүлэхэд цаг авах хэрэгтэй гэнэ. Мөнхөтэй ингэ царайг арангуут яг нэг 3 дугаар ангийн үгт
өөрийнхөө урам сэтгэмжээр үлэрвэнийг зурсан юм шиг харагдчихна л та. Марвелийн үлэрвэн гэдэг нь шүү дээ. За Бата. Баталуу найз сургаар өдөө. За Бата төр бол багийн найзууд одоо баг найзлаад 10 хэдэн жил те 2009 оноос хойш гэрч 10 хэдэн жил өнгөрсөн юм байна. Мань чамд хайртай шүү юм ундаг найз. Ямар новшийн 10 хэдэн жил байваа те сая. Бата гэхдээ маш мундаг комедиан би бол одоо комедиан энэ авиасаар нь Батаг амар хүнэлдэг. Гэхдээ Батагаас илүү нэг комедиан байгаа. Тэр бол дүүний ихнэр Сэндэр. Зөв жоок болгож Бататай гэрэлсэн байж тээ. Гэхдээ те энэ маш мундаг комедиан октоудын хүсэмжт залуу те өөрийн гэсэн NFT гаргадаг өөрийн гэсэн дуу гаргадаг те маш мундаг англи хэлэндээ ус цас. Энэ бол идрээ. Энэ бол зүгээр л харин Бата. За Баска бүтэрчмаас танилцаад нэг 2-3 жил 2-3 жил болж байгаа хаа. Гэхдээ би яг Баскатай анх танилцал надаа Баска гэж хэлсэн болохоос биш би яг Баскагийн нэрийг мэдхгүй ингээд анх харсан бол яг л Баска байхгүй. Өөр ямар ч нэр бодохгүй байхгүй ингээд яг нэг ийм залуутай таваар танилцуул хин гэж нэр өгөх үү? Баска. Баска гэж даарч байгаа. За манай Баска бол одоо маш бүдүүн хүмүүс дандаа бүдүүн нэр л жоок хийж байна. Манай Баскагийн хувьд бол ноён бондор бол зүгээр л ноён. Гурван бүдүүн хамтлаг бол түүний хувьд зүгээр л гурван нормал залуугийн хамтлаг гэж. Түүн Баска хэлсэндээ дэлхий дээрх хамгийн гаж тийм ойлгомжгүй үзэгдэл Жаки хин хоёр үлээ. Ангар хоёр англиар ярих гэсэн тийм үгүй хөшөө. Дэлхийн хамгийн тийм гаж үзэгдэл бол Баскатай нуугдж тоглох. За Жак угаасаа нөө огт хийгээгүү те. Жакигаа өнөдр огт хийхгүй угаасаа миний өгчнийг төрөхт нь угаасаа бурхан хангалттай хийцэн одоо юу ч хийх. За баяра. Манай баярад бол маш мундаг залуу та нар бүгдээрээ мэдэх байх. Instagram энэ бүгдээрээ мэдэх баярад нэг алдаад шүү те. Тэгэл боксинг спортоор амар олон жил хичээлсэн гэж би сонссон. Тэгэл маш дандаа амар цоглог, дандаа мотивашнл юм бичдэг. Тэгэл дандаа ер нь инээж явж идэг. Айгүй тийм эерэг энергтэй мундаг залуу гэж би чам боддог. Гэхдээ тэ яг ингээ харахаар яг нэг 500 ширхэг хүнтэй нэг тийм хөдөөний жижиг тосгоны ангууч юм шиг санагдаад байна. Нэг тийм тосгоны ангууч NFT ч юм шиг тийм. Хэрвээ баяраа эцэг нэгэн цагт нэг тийм мэрэгжлийн бүжигчин партнертай хамт бүжиглээд 7 хоног болгоны бүтэн сайнд зурагтаар гардаг нэвтрүүлэгт орох юм бол тэр нэвтрүүлгийнх нь нэр нь зүгээр л бүжиглээ. Дэгий одоо баг UB Comedy Club-ийн баг анхны 3 гишүүний нэг гэж явдаг те. Баг 2017 оноос тэ 14 оноос хойш комеди хийж байгаа. Гэтэ Дэгий гарч ярих болгонд энэ ч сууж байгаа хүмүүс тунд энэ нөгөө шин залуу мөн үү? Энэ нөгөө шин залуу. За зөв ингэ бицэн дууссан юм байна. За ингээд манай сар шинийн өмнөх битүүний дайрлцаа та бүхэнд хүрлээ. Ингээд манайхан ч одоо барыг хил авны барцтай гарах гэж нэгэ барыг нэмээ барцад нэмчихв яа чи бас амар байла. Жаки маань ч одоо бүр алдарт ахмад болоод удахгүй шинийн нэгэнд ерөнхийлөгч барыг ирд золгож магадгүй. За ингээд дэлхийн нийтээр амьдран суугаа нийт монголчуудаа ирж буй сайжруулагч хэмээх усан бар жилийн сар шинийн мэндийг дэвшүүлээ. Сар шиндээ сайхан шинлэрээ. За сар шинийг мэдээж лаймтай манай хамтрагч байгаа дэлхийн монголчуудаа зориулсан гоё аппликейшн та бүхэн дэлхийн хаанаас ч монгол дугаар аваад хамаатан садан хайртай хүмүүстэйгээ лаймаар золгоорой. А тэгээд нэмж хэлэхэд ямар ч төрлийн төлбөрийн
шийдлийг хүлээж авч байгаа. PayPal, Visa card, гадаадаас төлбөрөө төлж болно. За тэгээ заавалчгүй нэг жигээд авахгүй 30 хоног, 180 хоног, 365 хоногийн багцуудыг нь аваад хязгааргүй яраарэ. Тэгээ сар шиндээ сайхан шинлээрэй.